За, хоёрдугаар хэсэг эхэллээ. Одоо бүгд өрөөнөөс гарцгаая. Энэ бол манай блок. За. За, тэр хамгийн цаана байгаа маа Боливийн найз Адриан. Яа. Одоо рок банд тоглодог, рок гитар тоглодог. За, энэ манай Адрианы өрөө. Адриан ба манай Оросын найз нь Егорын өрөө байгаамаа. Хаалга нь тусах хэрэгтэй. За, орч. Hello, Егор. Манай Оросын найз Егор, Егорын өрөө бас их цэвэрхэн. Аа, маа Адрианы сонирхол. О, миний компьютер тэр байна. За, ингээд манай Адрианы өрөө рок. Манай Егор их өндөр сайхан залуу л даа. Рок. Аа, тэр манай надаа. О, манай блок одоо ингээд тэр цаана. Аа, энэ цаана чинь Доминиканаас ирсэн Иваны өрөө. Is Ivan home? No, he's not home. He's sleeping. Shh. Sorry, man. За, манай Иван чогийн өрөө. За, манай Скрабиан Матиа Нельсон Гонконг Италиас ирсэн манай найзуудын өрөө байгаамаа. За, энэ бол Нельсоны хэсэг байна. Нельсон. Ah, he's not home. За, энэ манай Нельсон юу вэ? Их cool guy л даа. Хувцсыг харах юм бол та нар ойлгох байх та. Ер нь өөрийг хараад ер нь ойлгоно дөө. За, энэ манай найз Италийн найз Матиас Каларабигийн өрөө. Тэр нэг иймэрхүү тэр аа өчигдөр бид хоёр японоор жоохон манга унших гэж оролдсон. Тий, нэг тиймэрхүү. Манай Мати туранхан мөртлөө аймар их шоколадтай юм дуртай. За, ингээд манай дормитор ингээ үргэлжилж байна. За, энэ жишээ нь Ясу Ротчил надаа хоёрын өрөө. Надаа ер нь ихэвчлэн өрөөнд байдаг, Ясу ер нь ихэвчлэн байдаггүй. За, жишээ нь Миссис Зульфигар, Мир Родригес, Роберто өрөө байна. Зульфигар өрөө нь одоо roommate алдсан байгаа. Nice pajama. It's casual Akiro David Michael. Маа Америкийн найзууд байсан. Одоо энэ хагас семестрээр ирдэг учраас энэ одоо ингээд Америк руугаа буцацгаачихсан байгаа. Акира өчигдөр буцсан. Дэвид болохоор шинэ зул сарын баяраар буцсан. Аа, тийм. Түрүү манай Риго Мисэ яагаад roommate алдсан гэхээр roommate нь энд Япон найз охинтой болоод Япон найз охинуудаа ихэвчлэн байдаг болсон учраас roommate алдсан гэж хичгэнсэн юм аа. За, энэ манай Принц Па Квеси and манай Занруисе Ryoto Kenji өрөө байгаа юм аа. За. Say hello from Ghana. Hello. Yeah. It's from my friend and families. I'll be share this video. It's my friend of Ghana. Yeah. Oh, Benkyo, Benkyo. Sorry, my room is nasty. No, it's just normal. Oh, it's my futon. It's just and энэ манай Занруисе Ryoto Kenji өрөө. すみません。 He's from Okinawa. What? すみません。あのね、いい子供に待っていますから、お願いします。本当にすごい人ですから、私たちみんなで好きなんです。はい、ありがとうございました。За. Манай Ган нөхөр ер нь их сайн ярьдаг. Гэхдээ хэтэрхий их бас заримдаа чалчаад байт юм аа.. За. За, энэ ингээд манай лоббиний хэсэг юм уу даа. Оо, Мешаса. 何をしてますか？ ワッシングです。おー、そうそう。It's right in here. ああ、恥ずかしいね。 If you will not wash them, don't use dishes because there are many people who wanna use it after you did. Please understand. За, тэгэхээр ингээ хоол идснийхаа дараа аяга тавгаа бол угаах хэрэгтэй. Өө тий. Энэ миний хоол хийдэг хэсэг. Энэ бол гоё плетэйг байлээ. За, my friend Misha Туркээс ирсэн. From Turkey. Türkiye. Yeah. За, энэ ингээд аяга таваг хадгалдаг гэсэн. Би ер нь ирээд нэг ганц л аяга авсан даа. Одоо аль аягийг ч авахлаа мартчихлаа. Ер нь ингээд угаагаад л хэрэглэчихсэн. За, тэгээд ингээд ус буцалгагч эд нарыг бол ингээд чөлөөтэй хэрэглэнэ. Аа, за, тэгээд тэнд наад талынх нь шатааж болохгүй хогнод, цаад талынх нь шатааж болдог хогнод. Өнөөдөр цэвэрлэгээ байгаа учраас ингээд хогнодоо гаргачихсан байна. Аа тийм. Энэ ингээ хөргөч. За, хөргөчинд ингээд хүмүүс ингээд дуртай юмаа хийж болно. Аа, за, миний нэр байна энд байна. За, энэ нөхөр ингээд за ингээ хөргөчинд өөрийнхөө юмыг хийгээд ингээд дээр нэрээ бичих ёстой. Тэгэхгүй бол хэн нэг эргэлж магадгүй ингээд Тэрэмүн күн яах. Энэ ингээд. これはテルモン君の肉です。鶏肉です。За, энэ ингээд маа хөргөч байна. За, ингээд миний хоол гэхээр ингээд дандаа нэг тиймэрхүү бэлэн бүтээгдэхүүнүүд л байдаг юм даа. За, ингээд за жишээ нь одоо ингээд одоо энэ бол минийх, одоо энэ ингээд энэ би саяхан одоо энийг хийж идсэн. За, тэр цаад талынх бас минийх. За, тэгээд энэ цаагуур байгаа бас нэг 2 3 соуснууд бас минийх. За, тэгээд энд ер нь бас хамаагүй юм үлдээвэл хүмүүс идчих магадлалтай учраас ингээд аль болох бас уух юм аа энд үлдээдэггүй юм аа. За, одоо ингээд жишээ нь ингээд гаргаж аваад уух жишээтэй. この人は best人 in the block. Ah, I know. Just kidding. A little modest. Yeah, I know. За, ингээд өнөөдөр цэвэрлэгээтэй байгаа учраас одоо ингээд за энэ манай бол лобби өнөөдөртөө жоохон Don't play with the thermo. За, тэнд ингээд зурагт үзэж болно. Тэр ингээд халаагч ер нь манай өрөөнд ч бас халаагч байсан харсан байх. Тэгээд ер нь тэрийг хаяа ингээд удирдлагын зай дууссан үед би бараг 3 хоног ажиллуулсан даа. За, энэ манай Матиагийн компьютер байна. За, ингээд янз бүрийн идэж уух юм. А тэр өчигдөр Акирагийн үлдээсэн архи дүүрнээр байх шиг байна. Гэхдээ ууж чаддаг юм уу яасан тэр. Demon finish all the other bottle. Аа, yeah, I know. Don't tell me. За, ингээд ер нь орой болгон сонин сургуулийнхын сонин орж ирдэг шөнийн 3 4 цагийн үед. За, тэгээд хүмүүс ихэвчлэн тэр үед унтаагүй байдаг болохоор тэгээд. За, ингээд өнөөдөр цэвэрлэгээтэй учраас ингээд. За, ингээд тэр бол цагийн бол их аймын чухал эд. Аа, за. За, би найзынхаа өрөөг ингээд танилцуулъя. За, энэ ингээд манай нойлын өрөө. Аа, угаалгын нойлын өрөө, за, ингээд цэвэрлэгээний хийсэн ингээд. За, ингээд хүмүүсийн юмнууд байна. За, минийхээ. За, минийх энэ байна. Аа, энэ байна. За, нэг иймэрхүү л байна даа. Өө, за энэ ч одоо хамгийн хэрэгтэй хэсэг шүү дээ. Ингээд 100 йенээр нэг удаа угаана, 35 минут угаана. Хагас угаа. Бүрэн автомат. Гэхдээ бүрэн хатдаггүй юм аа. Чихтэй болчиход. За, ингээд угаалгын намтнууд байна. Гэхдээ минийх байхгүй. Би хүмүүс ингээд яахыг хүсээгүй учраас минийх байхгүй. За, ингээд энэ манай нойлын өрөө. Оо. Гэхдээ би л энд нь бол би л сууж үзээгүй. За, ингээд эрэгтэйчүүдийнхоо мэдээж нэг эрэгтэйчүүдийнхэн шээдэг хэсэг ингээд босоогоор шээдэг. За, ингээд бас удаагүй 0 дарангуут нэг иймэрхүү юм байна. Let's study Japanese. За, нэг иймэрхүү. За, түр таслаа..